цэг, бэлэг цэг, ус. SkyMX компани 2007 оноос хойш ус цэвэршүүлэх төхөөрөмж, ус цэвэршүүлэх шүүлтүүр, нойлын бидээс суултуурыг бүгнээр Солонгос улсаас оруулж ирж байгаа юм билээ. За бараг 14-5 жил болсон юм байна шүү дээ. Харин тийм ээ, бүр олон танигдчихсан юм байна лээ. Төрийн байгууллагууд, томоохон хувийн байгууллагууд ер нь маш олон газартай хамтран ажилладаг юм байлаа шүү дээ. Өө заа. Одоогоор ус цэвэршүүлэгч аппарат 13 төрөл, автомат бидээс суултуур 3 төрөл, шүүлтүүрөө 4-8 төрөл зэрэг сонголттойгоор хэрэглэгчдэд хүргэж байгаа юм байна. Мөн айл өрх албан байгууллагын усны шүүлтүүр хурдан шуурхаас сольж өгдөг найдвартай компани юм байна. Утас 9918 66, тэгтэг 9495 66 18. Facebook хаяг бэлэг ус. Нэвтрүүлгийн хамтран ашиглагч Эрүүл бууз. Хинбэ? Сайн байна уу? Эрүүл буузны хүргэлтээс явж байна. Бууза, минь дөө хаалгаан дурсан баха. Андуур өгөө ихчээ. Танаа хүү Солонгосоос захиалга өгсөн байна. Хүй манай хүү юу? Тэгж бас болд юм уу? Тэгэлгүй яах вэ? За энд үхрийн махтай сүүлтэй бууз, бас сүүлгүй бууз, мөн хоньны махан бууз шинээрээ байгаа шүү. Эрүүл буузыг сонгосонд баярлалаа. Өө за баярлалаа. Алс хотын Солонгосоос Монголд байгаа хайртай дотны хүмүүстэй амттай чанартай бууз захиалга боломжтой боллоо. Та Facebook-ийн хайлт хэсэг дээр эрүүл бууз гэж бичээд чатаар захиалга өгөөрэй. Мөн 9985 33 тэг 3 дугаард өгч болно. Тэрийн чанартай гэрийн амттай эрүүл бууз. Солонгост ажиллаж амьдарч байгаа та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За өнөөдөр 2021 оны 3 сарын 2-ны мигмар гараг байгаа. Солонгос улсын нийслэлийн зөвлөлтөд 12 цаг 18 минут болсон байна. За анхаа болон сонирхолтой сэдвийн тухай ярилцдаг монголчууд Солонгос нэвтрүүлэг маань их эхэлж байна. Нэвтрүүлгийн шууд эфирд хөтлөгч Чимбат болон хөтлөгч Чанцал Доломнор ажиллаж байна. За өнөөдрийн ярилцах сэдэв маань гадаа уух буюу хам мөрний ирэг дээр чимээгдэж байсан уу? Энэ сэдвээр ярилцахаар бэлдсэн байна. За мөн та бүхэн маань нэвтрүүлгийн шууд утсуулах тигдал 46 41 19 41 гэсэн дугаарлаж хүлээгдэх холбогдоод асуулт болон сэдвээр сайхан түүхээс хаваалцаарай. За чимбахад өглөөний мэндийг хүргэе, өдрийн мэндийг хүргэе. За сонсогчтой болон цацаатай өдрийн мэндийг хүргэе. За манай нэвтрүүлгийн хувьд бол эхлээд асуулт хариултын ааха болонгаар бол эхэлдэг байгаа. Тэгэхээр эхлээд би хамгийн ихний асуултаа та бүхэндээ танилцуулъя. За тэгэхээр та бүхний бас их сайн мэдэх бах Тэ Жангам гээд улаан ангид кино хэдэн ангитай вэ гэсэн ихний асуултыг та бүхэндээ тавьж байна. За та бүхэн эфирийн тигдал 46 41 19 41 дугаарлуу залгаж хэлэх болон за комментаар бас зөв хариултыг илгээгээрэй. За Тэ Жангам гээд киног үзсэн хүмүүс байна уу? Чимээх үзчихсэн үү? За ер нь бол бас хэд хэдэн анги нь бол харж л байсан. Ягаад гэвэл маш их олон удаа гарсан учраас тэгээд тийм автомжтойгоор гараад ирсэн учраас яг таарлаж исэн үед бол зөндөө байгаа. Та яг анх харж яхад нь үзчихсэн үү? Үгүй юу? Эсвэл дараа нь үзчихсэн үү? Гэхдээ санахгүй би бол бүтэн бол үзээгүй л дээ. Тэгвэл ямар ч байсан каноны агуулгын нэг хэд хэдэн дөрүүдийн жоохон мэднэ. Гэхдээ бол нэг өцрөл 2-3 ангил үзсэн бахай. Бүтэн бол үзээгүй л дээ. Надаа болохоор би чинь 2013 онд гарсан бүтээл байхгүй 2013 онд гарсан. Тэгээд тийч юм баг сургуулийн сурагч байсан. Тэгээд яг нөө Солонгос гэдэг орныг мэдэхгүй байжгаад тэгээд Тэ Жангам гэх киног үзчихэд та гудамжинд нь ингээ хамбогтой хүмүүс явж идэг юм байна да гэж бодоод тэгээд дараа нь тэр нэвтрүүлэг дуусны дараа нь зураг авалтын хэсгийнх нь кино үзсэн хүмүүстэй кино үзснийхаа дараа яадаг вэ? Гудамжинд одоо хоол идэж байгаа гэдэг юм. Хоол идэж байгаа хүмүүсээс шууд чууд ярилцлага авангууд би аягүй сайн сандаа. Та хэд ингээд юу үзэж байгаад нааш ярьж хоол идэж байгаа гэл. Тэ Жангам гэх киног үзчихэд ирж ийн гэдэг юм уу те. Тэгээд гудамжны хоол гэж нэг иймэрхүү юм байдаг. Гэхдээ яалтч нэг тийм Солонгос хоолыг аягүй сайн таниулсан байдаг юм шиг үл Тэ Жангам гэх кино. Тэгэхээр одоо миний үзэр үзнэхээр тэр олон 103 анги ч үзд дуусна гэдэг галхалтай анги байна. Юу илээ гайхлаа шахирал тэлцээ болов гэж бодлоо ш. Яа тэгэхээр ерөн зүгээр их офлайн ангитай кинонууд бас жоохон яг нэг хаширдаг тийм хэсэг дээр үл кино гарч ирсэн байна. Гэхдээ Тэ Жангам бол 100 муу бол гарахгүй. Тэр ихнэрийн өрх бол харин 100 гарсан санагдаад байгаа байхгүй юу? Айгүй олон ангитай. За альмаа маань өдрийн мэнд манайхаа гэсэн байна. Өдрийн мэнд хүргээ сураа маань өдрийн мэнд хоёроо баахан цэвэрлэгээ хийж байна гэсэн байна. За ажилдаа аль хэдийн гарсан юм болов. За сураа маань 258 ангитай гэсэн байна. Дараа нь 250 103 гэсэн байна. За энд бас манай нэг сонсогч асуулт асуусан байна. Төгсөө гэдэг сонсогч маань өглөөний мэндэ виз олголт гэрээний ажилтны бүртгэлийн талаар мэдээлэл байна уу гэсэн байна. За тэгэхээр дээр сонсогчдоос маань энэ асуулт орж ирсэн учраас хөдөлмөр халамж үйлчлэгийн ерөнхий газартай бол холбогдож үзсэн. Тэгээд ямар ч байсан өмнө бүртгэлтэй одоо 500-аад хүмүүс бол явж амжаагүй байгаа. Зүгээр тусгай гэж хэлээд байгаа. Одоо өмнө очиж ажиллаж агаад дахиад
сунгагдж байгаа тэр 4 жил 10 сараа сунгаж байгаа хүмүүс тэр хүмүүсийн хувьд бол баг багаар тусгай үүргийн нислэгээр бол яваад байгаа гэсэн. За тэгээ мөн 2021 оны бас квот ийм одоо бүшин бүртгэл бол явагдахаар бол ярилцж байгаа. Тэгээд ямар хөө байдлаар харин одоо нөхцөл байдлаа тохируулаад явах вэ? Онлайнаар сургалтуудаа хийх үүч гэдэг юм уу? Ийм зүйлүүдийг бол ярилцж байгаа гэсэн. Яг одоогоор бол шууд тийм тэдэнд эдний явна гэсэн зүйл хогор бах. Магадгүй одоо яригадаад байгаа энэ хил нэгэн гэдэг ч юм уу энэ асуудал шийдэгдчих юм бол энэний дараагаар одоо явах хүмүүсийн хувьд бол нэлээд боломжтой болох байх. Хамгийн гол нь тэр очиод тусгаарлан байх нэг сая 400 мянгаыг төлөх байгаа шүү дээ. Энэ бол хамгийн асуудал болоод байгаа юм лээ. Монгол мөнгөөр бараг 4-5 сая төгрөг болж байгаа болохоор. Гэхдээ уг нь бол юу юм бэ л шүү дээ, тий. Солонгосоос бол авахыг хүсэж байгаа. Гэхдээ нэг коронавирус гарсан учраас яг нэг хилээр маш олон хүмүүсийг авч одоо оруулах гэдэг юм уу. Тэгээ нэг тусгаарлалтын зардал гэж бас байгаа. Сая 400 мянган вон өсөн шүү дээ, тий. Тэгэхээр энэ талыгаа өөрөө хариуцж чадахгүй гэдэг юм бас нэлээд олон юу шалгуур байгаад байгаа юм шиг үлээ. За энд Гүржив цагаанаа маань сайн уу хоёроо өдрийн мэнд хүргэе гэсэн байна. За амгшил юм уу гэж маань сайн уу өдрийн мэнд хүргэе гэсэн байна. За Сүхбаатарын маань хувьд мэндээ эмэн пост руу Монгол явуулах юм аа Тибетчэд ирлээ хөө гэсэн байна. Оо ямар өрхийн баярлаа. За энд бас Эрдэнэбат Эрдэнэбаатар маань өдрийн мэндээ 58 ангитай гэсэн байна. 58 бол өгч штэ тий. За тэгээ дараа нь хаян хэрва доошилчлаа. Хаян хэрва бүр бат маань Дэжангум 54 ангитай гэсэн хариулт илгээсэн байна. Сураа маань хүү үзээд байхад дуустгүй 100 гаруй ангитай биш юм уу гэсэн байна. 100 гаруй ангитай бол арай биш байгаа шүү. Ер нь бол 100-аас доош байгаа. Төгсөө маань за баярлаа гэсэн байна. За хүссэн хариулт авч чадсан болов гэж бодож байна. Ядамаа болормоо маань өдрийн мэндээ ажилдаа гарлаа гэж шүү. За ажилдаа сайхан амжуулаад өгчтэй тий. За Цэдэн гомб мөнх уучлаарай энэ харагдах Мөнхбаатар маань өдрийн мэнд 2 гэсэн байна. За өдрийн мэнд хүргэе. За өнөөдрийн асуулт маань Дэжангум олон ангид кино хийдэ ангитай вэ гэсэн асуулт байна. За тэгээд ер нь олон ангит кино гэдэг нь нэлээ олон. Гэтэ би юу яасан? Солонгосыг л ер нь их олон ангиттай байт юм болов гэж үзсэн. Сүүлд энтэг кино. Нам 10 жил хахад энтэг кино гарч яваа. Тэгээ манай хамаатыгч хөлөөнөөс ирээд манад ирэхээр ингээ үздэг. Тэгээл за миний дүү үзээгээ. Тэгээ тэр хамаатныгч нэг жилд нэг юм уу 2 л ирдэг байхгүй юу? Тэгсэн чи ихний жилд ирчээд тэгээ явчаа дараа жилд ирсэн чи тэр кино гарч л байсан. Тэгсэн чи тэр киноны 245 дугаар ангилуу 240 дугаар ангилээ. Тэгээ би бүр гайхав. Ямар олон ангиттай гэдэг. Энтэг кинонд бас айгу олон ангиттай юм лээ драманууд. Тэгэхдээ ер нь Америкт гэсэн зарим цувралууд одоо нөгөө хүмүүсийг баг багтны яваад бүр хэдэн 10 жилийн турштай ингэ үргэлжлээд явагдаад байдаг. Дөрүүд нь ч гэсэн одоо яг тэр амьдрал нь одоо уг нь бол кино шүү дээ. Гэхдээ л том болоо сургуультай ороод гэдэг юм уу яг холбоотой ингээд яваад байдаг. Тийм бас кинонууд нэлээд байдаг юм шиг байлаа тийм. Тийм ээ. Үр хүүхэд нь гараад ачцэн их амьдрал үргэлжлээд. За тань зөв хариулт орж ирсэн байна уу? Үгүй ээ. Одоохондоо бол одоо харагдах. За надад бол ороод ирсэн байна шүү. Хамгийн түрүүнд зөв хариултыг Хаян хэрва бүр бат маань Дэжангум 54 ангитай гэж явуулсан байна. Тэгээ Дэжангум гэдэг кино маань анх 50 ангитай ихээр байсан боловч хүмүүс нөгөө маш их одоо юу гэдэг энэ киног үзсэн учраас 4 анги нэмээд сонгож бол нийт 54 ангитайгаар хийсэн байт юм шүү. За тэгэхээр зөв хариултыг илгээсэн Хаян хэрва бүр батта баяр хүргэе. За баяр хүргэе. Баяр хүргэе. Ямар мондыг Дэжангумыг бас сайн үзсэн байх шүү. За тэгээд бас отхон чулуун отгоо маань 55 ангитай гэдэг нэг анги зурсан байна. Сэндэ энжил маань өдрийн мэнд гэсэн байна. Батжаргал бүржаргал маань 54 ангитай гэсэн боловч баг зэрэг хоторчлоо. Даш тавааны маань 62 ангитай байхаа гэсэн байна шүү. За 54 ангитай байна. За тэгэхээр бас энэ кино дахиж ер нь хийх гэж байгаад бас жүжигчдээсээ болоод бол хийж чадаагүй гэсэн тийм бас мэдээлэл харагдчихсан санагдаж байна. За тэгэхээр дараагийн асуултыг та бүхэнд танилцуулъя. За 2020 оны Олимп хаана болох байсан бэ гэсэн дараагийн асуулт байна. 2020 оны Олимп хаана болох байсан бэ гэсэн асуултыг та бүхэндээ дараагийн асуулт болгон танилцуулж байна. Жимбах нэрээ 2018 оны Олимпийг үзэсгэснээ Солонгост. Та юуг нь үзсэн гэлээ? Пьончаны өвлийн Олимп үзээд тэндээсээ хоккей үзсэн. За өөр чи үзлээ. Ер нь уран голголт үзээгүй юу? Уран голголт угаасаа плэт нь маш үнэтэй. Тэгээд олдсон хэцүү мэт. Хідээр зарагдчихсан юм бол 120 мянган вон 80 мянган вон тэгээд эхлээд 80 мянган воны дуусаад тэгээд ер нь бол олдох байлч. Би ерөөсөө уран голголтод айгуу дуртай. Өвлийн Олимп бол уран голголтыг шүн ажилтаа байсан ч унтахгүй үздэг байхгүй гэж тэ. Тэгээд одоо нөгөө Өвлийн Олимп чинь юу лээ? Бээжинд болно шүү дээ. Гүү лөө? Бээжинд бол санагдаад ах юм. Энэ асуултын нэр хамаагүй тийм. Тий энэ асуулттай бол эн чинь нөгөө зуны олимп биз дээ. Тий. Өвлийн олимп болохоор тийг санагдаад байгаа байхгүй. Тэгээ нөгөө өвлийн олимп ч бас ингээд ойрхон болж байгаа болохоор үзье гэж бодоод тэгээ нөгөө Солонгос 2018 онд би яг таныг тэр үзэж явах үед чинь нөгөө визний газар ажилладаг гэсэн чинь тэнгуут хүмүүс яг тэр жил чинь маш олон хүмүүс Монголоос виз мэдүүлээд тэгээ яах гэсэн бэ гэхээр өвлийн одоо нөгөө 2018 онд болох Солонгосын олимпийг үзгээ тэгээ дотроо хатаархал би ч гэсэн явж үзхийн сан гэдэг бодчихсон. Би тэгтээ тэр Өвлийн Олимп дуусны дараа очсон л доо. Тэр нь Монголоос ч гэсэн манай MJL радиохон иржсэн. За тэгээ өшөө хүмүүс иржсэн. Тэгээ хамт тэр нь Монголоос ирсэн хүмүүстэй очиж үзчихсэн санагдаж байна.
За энэ дээр Эрдэнэбаатар маань би ялчихлаа дараагийн асуултаа гинэ. За асуултыг харъя. Хаян Хэрвээ Пүрэвбат маань баярлаа гэсэн байна. За зөв хариулт илгээсэнд нь баярлаа. За тэгэхээр асуулт маань 2020 оны Олимп хаана болох байсан бэ гэсэн асуулт байна. Гэхдээ яг энэ юу юм бэ лээ? Би зүгээр энэ тухайн үед яг нөгөө одоо 2018 Олимпийн талаар нэг тийм орчуулга хийсэн болохоор мэдээдсэн. Тэрнээс шиг нэг хизээ болох ямар тэмцээн байдаг ч тийм энэ талаар дэлгэрэнгүй сайн мэддэгч хүн болгон. Тэгээ нэг хизээ үлээ нэг надаа яг материал ингээ орчуулад тэгсэн чинь 2018 оны ингээд өвлийн Олимпиад нэг их 2018 оны зуны Олимп гэдэг нэг тийм одоо юм орчуулдаг байхгүй эхлээд өөртөө ингээ өргөдөл бичдэг. Тэнгүүтээ тэрэн дээрээ ингээд одоо энэ зуны Олимпийг үзэхэд гэж шал ингээд өөр бичсэн. Тэгэхээр бас тийм андуурдаг хүмүүс ч гэсэн байдаг юм лээ өвөл зуныхаа Олимпийг. Чи дөрөв бас уран гол гэсэн нөгөө хамгийн албан Ким Юна гэдэг зүг баха. Тэгээд яг тэр чинь одоо ингээд карьер нь залуу нас гэдэг юм уу те. Ингээд нэлээд мундаг явж байгаа. Яг одоо за өндөрлөлөөдөө гэсэн чи дахиад нэг жоох охин гараад ирсэн тест. Бүр 17 одоо гэж илүү юу гэлээ. Тэгээд дахиад бас яг тэр Ким Юнагийн замналаар явж байгаа гэж би асуусан. Тийм манай Монголоос бас тийм уран гол артын тамирчин гараасаа гэж боддоо шүү дээ. Тэгээ би Солонгос Япон хоёрын яг эрэхтэй нэг хоёр уран гол артын тамирчин аягүй дуртай заримдаа үздэг л дээ. Тэгээ Японоос ч угаасаа нөгөө Юзуру Ханью гэдэг үлээ тэр юу тамирчин аягүй алдартай байт юм л шүү дээ. За тэгэхээр 2020 оны Олимп хаана болох байсан бэ гэсэн асуултыг та бүхэндээ дараагийн асуулт болгон тавьсан байгаа. За тэгэхээр зөв хариултанд таних дээр хэн оруулж ирсэн байна? За надад болохоор Бямцэг даваа намжлагч манаас хамгийн дөрөв Япон гэж бол бичсэн байна. За надад Эрдэнэбаатар маань явуулсан байна. Өөртөө аюу ихтэй би ялчлаа гэдсэн шүү дээ. За Эрдэнэбаатар болон хэн байсан бай таних дээр? Даваа намжил, Бямцэг даваа намжил. За тэгээ хоёуланд баяр хүргэе. Баяр хүргэе. Мондөг байлаа. За тэгэхээр 2020 оны Олимп бол Японд болох байсан. Тэгээд одоогор бол хоошлоод бас 2021 оны 7-оос 8 сард гэж харагдаж байсан. Тэгэхээр энэ жил нөхцөл байдал гайг болчих юм бол бас хэвээр үргэлжлэж явагдах болов гэж харж байна. За Сэнди Энжел маань Japan Tokyo гэсэн байна. Оюуна мөгөө маань өдрийн мэд хотлогч 2 болон сонсогч нараа Японд гэсэн байна шүү. За тэгээд сураа маань Japan гэсэн байна. За Эрдэнэбаатар маань ирэх өвлийн Олимп Бээжинд болно гэсэн байна. За тийм би зөв хэлсэн юм шүү дээ. Даш таван юм маань Japan гэсэн төгсөө маань Japan гэсэн байна. За манайхан бол өстэй мэдлэгтэй хүмүүс шүү дээ. За энэ дээрээс намайг Цэдэн Гомб Мөнхбаатар маань чанцаа хөтлөгч үнэхээр гоё хоолойтой юм аа ажил амжилт хүсье гэсэн байна. За маш их баярлалаа. Үнэхээр их баярлалаа. За ингээд үргэлжлүүлээд нэвтрүүлгийн хамтран ажлын талаар танилцуулаад дараагийн асуултаа тавья тийм. Асуултаа тавьчаад танилцуулж явах уу? За тэгээ асуултаа тавьчих тийм. За E6 визний хад англи ямар англи вэ гэсэн асуултыг дараагийн асуулт болгон та бүхэнд тавьж байна. E6 ямар визний англи вэ гэсэн асуултыг та бүхэнд танилцуулж байна. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Эрүүл Бууз хамтран ажиллаж байна. За Эрүүл Бууз бол манай энд бүр дасцсан байгаа шүү дээ тий. Манай сонсогчид бүр битээр гарахад дээр нэг бууз харагдаад байна гэсэн одоо ч гэсэн бууз харагдаж байгаа болоо гэж бодож байна. За тэгээд Эрүүл Буузнаас маань 3 төрлийн одоо бүтээгдэхүүнийг гаргаж байгаа. За үхрийн махан хоньны сүүлдээ бууз, үхрийн махан сүүлгүй бууз, хоньны махан бууз гэсэн 3 төрлийн буузыг гаргаж байгаа. Тэгэхээр та яг өөрийнхөө дуртай төрлөөс нь сонгож аваад бодлож авах боломжтой. Тэгээ чинээ цагаасаар дууссан ч гэсэн яг Солонгос ч юм уу эсвэл гадаад байхад бууз идмэр санагдаа. Одоо бусад хоолноос гэх юм бол би Монголд байхад нэг яг заавал бууз гэж зоож идэггүй гэдэг хоолнуудаа ингээл хийчдэг л байсан л да. Тэгээ Солонгос очсон чи яг бууз идмэр айгуу санагдаад байсан. Тэгэхээр манайхан бас нэг тийм буузандаа тий айгуу дуртай байдаг юм шиг байлаа. Буузнаас хизээж уйдахгүй. Тий, хизээж уйдахгүй. За тэгээд эрүүл буузыг хэрвээ та Монголоос захиал яг гэх юм бол 99 85 33 тэг 3 гэсэн дугаарлаа холбогдож болно. За тэгээд мөн Монголд байгаа хайртай дотны гэр бүлийнхэндээ Солонгосоос захиалж өгөө. За манай аавч хоёртын хүргээд өгчөө. Чортаны бууз аваад өгчөө гэж бодож байгаа бол Facebook-ийн хайлт хэсэг дээрээ эрүүл бууз гэж үчээд за тэгээ гарч ирсэн пэйж рүү ороод чатаар за тэнтэнгийн хүргэлтээр бууз хөргүүлэх гэсэн юм аа гэд захиалах боломжтой байгаа шүү. За тэгэхээр одоо Монгол манаас ирэх 7 хоног гэхэд л бас Мартин 8 гэж баяраад байна шүү дээ. Бараг хүмүүс золгож амжаагүй тий. Одоо ээжтэйгээ ч гэдэг юм магадгүй золгож магадгүй тэгэхээр бас энэ үед нь эрүүл буузыг захиалж өгөөрэй гэж та бүхэндээ бас танилцуулж байна. За тэгээ манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар эрүүл бууз хамтран ажиллаж байна. За тэгэхээр асуултын хувьд та бүхэндээ танилцуулсан байгаа. E6 визний одоо E6 ямар визний англи вэ гэсэн асуултыг бол танилцуулсан байгаа. За тэгэхээр манайхны хувьд бол E9 за E9 гэдэг визүүдийг илүү сайн мэддэг байх тийм бах тий. Яг оюутны виз ч гэсэн бах. Гэтэ ер нь дийлэнх нь бас виз аягүй сайн мэддэг юм билээ Солонгост ч Монголд бол нэг хүмүүс мэдээд байхгүй ингээд харьцангуй бага мэддэг гэх юм уу. Тэгээ Солонгост байгаа монголчууд маань визний англиг бол өстой жин гаргахгүй сайн мэддэг юм билээ. За энэ дээр бэлэг ус маань өдрийн мэндэ гэсэн байна. Бэлэг устаа өдрийн мэндэ хүргэе. Оюуна мөөгөө маань гэрээ гэсэн байна. Эрдэнэбаатар маань гэр бүл хамаатны виз гэсэн байна. За тэгээд Хаян Хэрвээ Пүрэвбат маань урлаг соёлын үзүүрийн визээ гэсэн байна.
За амгшил мөнх эрдэнд бас хот маань намайг ахаад нөгөө групп чатанда нэмээд өгөөч гэж бас бичсэн байна. За би юм цэцэг даваа намжил байна. Өдрийн мэндэ 5-2-оо үзэж амжихгүй л байна да. Дараа нь үзэж байгаа гэсэн байна. Оо маш их баярлалаа шүү дээ. Батчаргал хүрэж ирэл маань урлаг соёлын талын виз гэсэн байна. За сураа маань урлагийнх гэсэн бол Хос Эрдэнэ гүрэгч маань сайн уу? Сайн уу гэдэг за дараа нь урлагийн визээ гэж явуулсан байна. Бэлэг ус маань бас урлагийн виз гэсэн хариултыг илгээсэн байна. За тэгээд танд 100 хариулт орж ирсэн байна уу? За над дээр бол хараахан орж ил ирэх байна. За жоохон хүлээч. Энд гэхдээ харцангуй гайгүй амархан асуулт ах уу. Гэхдээ та ер нь бол яг очиод урлагийн виз ёо зараа. За зүгээрэлтэй хэлээ. За E6 ямар визний ангиллаа гэсэн байгаа. Тэр E6 визний урлагийн виз яах нэ. Зөв хариултыг шууд хэлсэн сууж ш. За над дээр болохоор хамгийн түрүүнд манай Хаян Хэрвээ Пүрэв Бат маань урлаг соёлын үзүрийн визээ гэж хамгийн түрүүнд зөв хариултыг илгээсэн байна. За тэгээ би уг нь сая E6 визний талаар ярих гэсэн чинь урлагийн визгийн хариултыг хэлжлээ. За тэгээ Хаян Хэрвээ Пүрэв Баттай дахиад баярлалаа. Өнөөдөр тэгтээ шууд орж ирээд тэ аюу сөрхий хариулчихтэй тэгээ. Миний их мэдлэгтэй хүмүүс хин юм болаа. За тэгээ E6 визнийд бол бас анх одоо манай нэг хөдөлмөрийн гэрээс гантогоо маань бас E6 урлагийн виз рүү сольж байгаа гэжсэн. Дараа нь бас манай их сургууль байхад ангийн охин юм туйлзуур сэлэмтэй нэг тийм жүжиглсэн тоглолт хийдэг. Тэгээ тэн дээр бас монголчууд нэлээд байдаг юм байлээ. Тэд нар маань бас урлагийн одоо визээр бол байдгаа гэдэг. За тэгээ 8 жигийн монгол соёлын төв чэжүүгийн те одоо монгол циркийнхэн энэ хүмүүс маань ер нь бол дандаа урлагийн визээр байгаа гэж ойлгосон. Тэгвэл нэлээд олон байд юм шүү дээ тийм. Би бас яг таны хэлжсэн сая нэг урлагийн визээр байдаг хүмүүс манайх ч бас айгүй авьяастай байлаа шүү дээ. Тэгээд яг Солонгост очиод урлагийн виз рүү бүр ингээд дуучнараа тий зарим би нэг дээр л танилцуулжсэн санагдаж байна. Нэг залуу бүр Солонгос нэг студидтэй гэрээ хийгээд тэгээд нэг дуу гаргасан гэд хоёулаа танилцуулжсэн санагдаа. Одоо тэгтээ мартчихжээ. Тэгэхээр урлагийн виз рүү бас яг очиод гэрээгээр очиод визээ солиулж байгаа хүмүүс бас байд юм лээ. Авьяастай хүмүүс тэгээд аргагүй хөрхө уучраа олчих юм уу олчих юм. Тий. Энэ амар бол виз бол биш баха. Тэгээд ямар ч байсан нэлээ уралдаан тэмцээнд орж төрүүлэгч юм уу тий амжилттай явж өөрийгөө баталсан хүмүүсийн хувьд бол энэ виз рүү бас явж чаддаг баха, сольж чаддаг байх гэж харж байна. За, сайхнаа сайнаа маань өдрийн минь хоёроо гэсэн юм шүү. Сайхнаа сайнаад өдрийн мэндийг хүргэе. За, Хямар хангаа маань өдрийн минь guys гэсэн байна. За, Эрдэнэтр маань чанцаа хөтлөгчөд бөмбөр гинэ. Бид хоёр бөмбөргөө ахаар шийдсэн. За, ингээд асуулт хариултаа энэ хүртэл хүргээд үргэлжлүүлэн сэдвээр ярилцдаг байгаа. Тэгээ манай MJL радио Солонгос гэсэн групп дээр маань сэдв ордгоо. Тэгээ өдөр болгоны сэдвийг манай Чимбаахгүй зургийг хариуцаад оруулдаг байгаа. Манай хариуцсан хүн. Тэгээд айгуу сонирхолтой сэдвүүд орж байгаа учраас та бүхэн маань хэрвээ сэдвээр тэ орж байдаг сайхан өөрийнхөө түүхийг хуваалцъя гэж бодож байвал MJL радио Солонгос групп руу ороод сэтгэл хэсэгт үлдээчих болно. Тэгээ дараа нь битээр маргааш нь өчигдрийн сэдвийг өнөөдөртөө ингэж оруулж ирээд сэдв дээр ярилцж байгаа. Нөгөө оройны сэдвэр битээр сэдвээ ярилцж амжихгүй байгаа болохоор өглөөний ихтер ярьж байгаа шүү. За тэгээ өнөөдрийн сэдв маань гадаа уух буюу хам мөрний ирэх дээр чимээгдэж байсан нөө гэсэн сэдв байна. Ялангуяа одоо бидний хувьд соёлын ялгаа гэж бас хэлж болно доо. Ер нь зүгээр Солонгост ирснийхэн дараа хүмүүс чөлөөтэй ингээ гадуур ууж байгааг хараад ер нь ингэж гадаа ухаар болдгийм болов уу гэж бас нэглээд юм бодол төрхөөр юм байлээ. Тэгвэл бид нар ч одоо за ингээл гадаа уугаа сууж ил амрыг ирээгээл мэдээж Монгол бол багасаа тэгээд бол өссөн учраас яг надад ч гэсэн их сонирхолтой санагдчихсан хүмүүс ингээл зүгээр юуны голын ирэг дээр бөөнөр уучихсан суужаад сургуулийнхаа кампус төрөл уучихсан байж байгааг харахаар өөх ингэж болдгийм байх таа гэдэг айгүй гайхажсэн. Тийм би бас яг Солонгост очивол жоохон гайхсан л да хүмүүс бас юун дээр хундэ дээр очиод тэгсэн чинь хундэ чинь нөгөө найт ихтэй ч бас тий. Тэгээд тэгсэн чинь гадаад хүмүүс Солонгос хүмүүс ингэ нийлцэн зүгээр пива барайл ингээл гудамжаар алхаал уугаал яваа. Тэгээд ерөөсөө ингээд яг алхаад ингээд ууж байгаа хүмүүс нэг ховрхон харж байсан болохоор надаас айгүй сонь санагдчихсэн. Өө хин шиг ингээд гудамжинд шууд пив алкогол бариад ингээ уугаа алхаад яваад идэм бах та гэд. Тэгээд тэгсэн чинь дараа анх очиод яхаа жоохон гайхчихсан. Тэгээд дараа нь яг нэр стрессгээр ингээл хам мөрний ирэг дээр очиод сайхан тэг мэджүү би пив уугаал тэг гадаа сайхан найзтайгаа ярьж цохоор хүмүүс тэгтээ юу байдаг юм бэ? Бидний бас ойлголт нь хоёр төрөлтэй. Алкоголыг чи яг ингээд тааруулаад тэг найз нөхдөдөө ганц хоёр одоо пив уугаад тааруулаад уул өөр. Тэрнээс биш ингээд уугаад агсан согтуу тавиал бас өөр штэ тэг. Тэгтээ Солонгост харцангуй би яг агсан согтуу тавьж байгаа солонгосуудыг нэг таарж байгаагүй юм байлаа. Та таарж ирсэн үү? Анх зүгээр Итэгүн ороод бол яг бас тэгэхэд хараад бол гайхажсэн л да. Ягаад бол ер нь ингээ Монгол 5 орж үзэл. За тэгээд найзуудтайгаа уулзаал. Тэгээл жоохон бас яг ууж идээд ингээд байж байгаа л
Монгол тавнд ч орой болонгуудаа энэ юмнууд хаагаад харахгүй болчихж байгаа шүү дээ. Монгол олны газрууд хаагаалаа сүүлийн захиалгач гэдэг юм. Тэгээд яг Итевнөр яваад очсон чинь тэнд чинь амьдрал буцалж байгаа юм. Тэгээд яг нэг машин ингээд 2 машин мөргөлдсөн. Нэг хүн ингээд хүзүүгөө барай сууцсан канон дээр хардаг тэр үйлдэлүүд тэр чигээр харагдчихсан. Тэгээд дараа нь бас ингээд цаашаа явсан чинь нэг хамгаалагч одоо бас нэг гадаад л иргэнийг борохотой ингээд зохиж барайлаа. Тиймэрхүү өө энэчээс нэг амьдрал буцалж байдаг юм байна гэдэг баг дуртай хараад байгаа юм шиг Монгол тавнаар чи харахгүй болчлаа гэж тэгжсэн. Тэгээд л энэ зүгээр яг тиймэрхүү зүйл бас байх нь байдаг юм байлаа. Гэхдээ нөө илүү гадаад хүмүүстэй тийм учраас одоо Итевнерс гэдэг юм. Тэрнээс энгийн газруудаар бол харьцангуй хүмүүс муудах юм бага л та тийм баг тааралтай. За ээлжил хавгаа маань ингэж ütсэн байна. Макколиг анх айраг шиг юм байна гэд гуруула бараг 5 литр шахав уугаад 2 өдөр шартаж хөвтөөд хаширсан гэсэн байна. За тэгээд хэрлэн маань гудамд муудаад унтаж байхад солонгос ажимаа ажишинаар юм идсэн үү даарч байна уу гэд дагуулж явж хоол авч өгөөд оймс авч өгсөн гэж найз маань ярьж байж үлээ гэсэн байна. Тэр Макколиг жишээ нь бидний нэг кавандо тэргээ зүг рүү бол нилээн бас Макколигоор алдартай гэдэг бас өшөө юу байсан юм намисо марл тийшээ явахд бас заавал Макколи ууж үздэгэ гэдэг ер нь тэгжсэн. Тийм байлаа. Макколи бас яг ууж үздэг юм л шүү дээ тийм. Танд яг амтан ямар хөө санагдсан бэ? Амтны хувьд болохоор хэлвэл за хүмүүдэж хүмүүс болохоор айраг шиг л гэж ярьдаг л та тийм тийж яриад идэв чинь. Монгол наадам энэ төр ингээд заримдаа ингээд хулланд ингээд зөв айраг авчирсан байх гэсэн Макколи хийчихсэн бас тэгжсэн санагдчихэ. Тэгэл би яг Макколид бол нэг тимөөтэй биш яг дуртай бол биш зүгээр. Би нэг удаа уугаад тэг ерөөсөө амтын санахгүй байхгүй. Ийм жоохон л тэг надад таалагдаагүй гээл тэгэл би уугаагүй л те. Тэг одоо нөгөө амтын дүрсэлж хийх гэсэн яг толгоонд орж ирдэг нэр ямар амттай байсан. Гэтэ айраг шиг амттай байсан санагдаагүй байх юм. Айрагс өөр нэг санаа амттай байсан да. Гэтэ яг нэг муухай бол амттай ш. Одоо бол тэг уухад бол ажиггүй тэгээ санагдчихсан. За Кристал маань энэ бүр айгүй хөөрхөн юу хийсэн байсан сэтгэл хөдлөсөн. Хам мөрний эрэг дээр очиж үзэх гээд найзаасаа жоохон хямраад байна. Хам мөрн нь хаана байдгийг гэсэн чинь 50 бай миний найз тэгж болохгүй гээд нөгөөг чинь явж өгдөгөө би уг нь голын эрэгт очиж суувал тайвшрах байх гэж бодож асууснаас юу гэж тэгж тэнэгдэх вэ? Яг очиод нөгөө жоохон сэтгэлээр унаач гэдэг юм те нэг сайхан хам мөрний эрэг дээр те нэг голын чимээ сонсоо сууя гэж бодсон чинь найз нь хамаа орлох чинь гэж бодоод зааж өгөөгөө гээд. Тэг яг гүүрээр нэг яагаад л шин бас явж таарсан юм а. Тэгээд харахад хамгийн гүүрнийхэн өндөр хэсгүүдээр бол яг тийм гэрэлтэй тэгээд үгнүүд бичсэн одоо итгэл хүмүүст итгэл найдвар хаалга маргааш одоо болно ингээр нар мантахаар ингээд тэгнэ гэдэг ер нь бол тийм үгнүүд бичсэн байлээ. Тэгээд тэрэнгүүр нэг бид нэр зураг авах гэж явж исэн юм байна. Тэгээд энэ орой ингээд явж хатны ганцаараа гэдэг хүн гүүр даваад явж явах юм бол ер нь жоохон эвгүй л харахаар юм байл. Энэ одоо өсөрч гэж байгаа юм шиг байгаа гэл тэр үгнүүдээ орчныг харахаар ер нь тэгж бодогдохоор юм байлээ. Тийм. Гэхдээ яг юу юм бэ лээ тэр эсрэгээр нь уг нь тэр хүнийг одоо амиа хорлохоос нь сэргийлээд гэмтэй тийм хөвгсүүдийг бичсэн байд. Би бас хахаараа гайхсан л та. Чи ингээд тий ерөнхийдөө яг нэг тийм вирүү буюу намайг одоо ингээд дэмцсэн ч гэдэг юм уу те тайвшруулсан тиймэр хөвгсүүдийг бичсэн байт юм лээ. За энэ дээр манай сэтгэл орж ирсэн байна. Жошуа Болдотер маань анх шууд дэлгүүрийн гадаа ууж болдсон байх таа гэж бодож байсан. Одоо бол дундаа орсон тоо гэсэн байна. За Будка Думраа маань тугсом юонжи ягтай ойрхон байдаг байлаа. Сууж л байлаа гэсэн байна. Энэ хам өрөнтэй ойрхон амьдардаг хүмүүс нэрээ атаарх маар штэ та аюу гой салхинд ойрхон гарчна гэсэн үг штэ. Тэгээ Жошуа Болдотер маань Макколи ёстой хог тарих толгой задлах гэж балаа хэдвэлээ гэсэн байна. Харин тийм баха бас нэг тиймэрхүү би тэрнээс нь сонсчод айгаад гэхгүй. Аха. За болроо бимба маань орой мэндэ гэсэн байна. За тэгэхээр нэвтрүүлгийн хамтран ажиллагч байгууллагын мэдээллийг бас хүргээд тэгээд сэдвэрээ өргөжлүүлэн ярилцъя гэж бодож байна. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Бэлэг ус компани маань ажиллаж байгаа. Тэгэхээр одоо Монгол руу бол солонгосын автомат бидээ суултуур за ус цэвэршүүлэгч мөн шүүлтүүрүүдийг бол хамгийн бас анх импортлж оруулж ирж байсан компаниудын бол нэг байгаа. За тэгээд Бэлэг ус компанийн хувьд болохоор мэдээж солонгосын брэндүүдийг Монголдо бол хэрэглэгчээр нийлүүлж байгаа. Тэгээд өнөөдөр бол онцлоод энэ цорох тэгээд ус цэвэршүүлэгчийг бас танилцуулъя гэж бодлоо. Тэгээд энэ цорохтын хувьд бол хамгийн одоо амар санагдсан зүйл нь болохоор за яг хүмүүс усныхаа тий одоо галтгоондоо хоолой ингэж нэмж залгаад за тэрийг ашиглаад бол цэвэр ус ингэж байнга хэрэглээд авах боломжтой юм байлээ. Тэгээд монголчин ялангуяа бид нар карантины ус бол нэлээх нөгөө сангийн хувьд бол хуучирсан тэгээд зэв ихтэй байдаг. Тэгэхээр маш сайн ингэж шүүлтүүрээр одоо
шүүж те ингэж бол ашиглах шаардлагатай юм байлаа. Тэгээ дөрвөн төрлийн ийм шүүлтүүрийг бол одоо холбогддог байгаа. Тэгээд эдгээр нь болохоор цэвэрдгүү ган усны цорх ингээ холбогддог. Тэгээд одоо хүмүүс ингэдэг штэ галтгоонд за нэг талдаа зүгээр аяг тавгаа угаадаг угаалтуур ингээ цоргонд байж хад хажуу талд нь дахиад нэг жижигхэн цорго нэмээд бол зоочдөг юм байлаа. Тэр нь тэгээд цэвэр ус гаргаад шууд өөрөөсөө канатнаасаа тий баг ус сууж байгаатай адилхан тэндээсээ цэвэр усаа хийгээд уучих боломжтой харагдсан. За тэгээд шүүлтүүрүүдийн хувьд бол дөрвөн төрөл байгаа. Үнийн хувьд гэсэн маш хэмт юм байлаа. 102,000 вон. Тэгээд за дөрвөн шатлалт цорох гэж байгаа. Тэгээд зөвхөн хүйтэн ус гарна. Тэгээд жимс ногоо будаа уухаас гадна. За тэгээд өөртөө шууд ууж хэрэглэх боломжтой байгаа. Тэгээд зэв холоорны үнэр амт бүхнийг болохоор шүүдэг ийм бол одоо цорхтой шүүлтүүр бол байгаа юм байлаа. За тэгээд холбогдох утасны дугаарын хувьд бол 991866 тэг гэсэн дугаарлаа холбогдож болно. За тэгээд дэлгэрэнгүй мэдээлэл Facebook-ийн хайлт хэсэг дээр ус цэвэршүүлэх бэлэг ус гэж хайх юм бол шууд дэлгэрэнгүй мэдээлэл ингээ ороод харчих боломжтой. Ер нь төрлийн хувьд бол айгүй олон төрөл байгаа юм л ч тийм. Тэгэхээр өөрөө яг хэрэглээндээ зохицуулаад таалагц ус цэвэршүүлэгч аваад хэрэглүүл бас илүү зүгээр юм болов гэж бодож байна. Тэгээд ус цэвэршүүлэгч нь ер нь бол гэхдээ яг айл болгоно уг байвал айгүй зүгээр юм байж. Бид нар ч нөгөө яг ингээд усаа карантаасаа ингээл ус услахтай шүү дээ. Тэгэхээр нөгөө ингээд ус услахаар ингээл юм бужигнаад тий одоо манай ч гэсэн нэгдэж манай офс дээр бас яг заримдаа ингээд хүмүүс андуурч гэдэг юм уу тий юунаас карантаас авчдаг байхгүй тэгэнгүүт нөгөө ус усж байгаа харангуут ч бүр ингээд бужигнаал эхэлдэг. Тэг нөгөө цэвэршүүлэгчнээс авсан ус буцлоод харьцангуй одоо нэг булингар нь бага байдаг ч гэдэг юм уу тий ялгаа тарагдаад байна. Ер нь бол зарим байрнууд шинэ байр хэрнээ бас яг тэр сангийн тал дээр жоох асуудалтай байгаад яг эрүүл мэндэд муу байж болохоор тийм бүр өнгөн харваас нүдэнд хүний энгийнүүдээр харахад хүртэл мэдэгдэхээр тийм байгаад байдаг. Тэгэхээр ямар ч байсан бас усаа цэвэршүүлж хэрэглэх шаардлагатай байна гэж байна. Тэгээ үний хувьд боломжтой ч гэсэн байгаа юм билээ. Үнийн шууд ингээд сая фэйсбүүкээр ногорж байгаа. Тэгээ хайж байгаа яг боломжийн үнэтэйг нь худалдаад авчиж болно. За бомбицэг даваа намжилт маань гэсэн мэт энэ суултуур нь ямар үнэтэй юм болоо гэсэн байна. За тэгэхээр ямар ч байсан энэ бас оруулж ирдэг хүний маань хувьд ер нь бол бус газруудаас илүү хямд байгаа гэж хэлсэн. Та тэгээ 991866 тэг гэсэн дугаарлуу залгаад бас дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Тэгээд 991866 тэг гэсэн дугаар байгаа. За ингээ манай нэвтрүүлгийн хамтран ажиллачаар бэлэг ус хамтран ажиллаж байна. За тэгэхээр та бүхэндээ үргэлжлүүлээд ер нь бол солонгосын гадаа ууж болдог тийм энэ соёл гэх юм уу энэ одоо зүйлийн тухай ярилцж байгаа. Миний хувьд ялангуяа зүгээр заавал ийшээ тийшээ яваад хахаас илүүгээр дэлгүүрийн гадаа ингээд ажил хийж дуусчаад найзуудтайгаа нэг ганц нэг пивгаа суухад бол их зүгээр санагддаг. Ягаад гэвэл улирлын хувьд ч гэсэн солонгос илүү дулаахан байдаг учраас гадаас суухад бол надаа илүү тийм нэг газар ороод жоохон харанхуй газар мазар сууж яхаар гадаас суух нь илүү гоё тийм тэр нь илүү таалагддаг байгаа. Тийм Батжагаал бүрүү жаргал маань хөдөө байдаг учраас одоо бол хам өрлөө очиж үзээгүй байгаа гинэ. За нэг завтаа үеэр ч гэдэм амралтай үеэр очиж үзвэл уг нь аюу гоё юм билээ. Тэгээд дулаахан үед ингээд навж гаргаж явах үед нь би очсон л доо. Тэгсэн чинь тэнд чи байд юм л штэ. Завтаа ингээд мэрэгжлийн тамирчин байд юм уу ингээд бүр ядаа тэр юу тайлбарлалт юм нэг нисдэг юу гэдэг вүлээ. Хойно ингээд одоо тэр үүрчдэг штэ. Тэр нь болохоор ингээд балгаантай шиг байдаг үлээ. Доошоо ингэж хүчтэй ингэж тэрэлдэг өгөөд тэгээд яг нисээд байдаг лээ. Би бүр анх тэрийг харчаад нэг хүн ингэж холоос алхаж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь нэг хүн ингэ зүгээр л дээшээ болоод байхгүй юу. Тэр хамуурхан дээрээс тэгэхээр би юу болоод байна ч юу ч харагдахгүй яаж үсрээд байгаа юм болоо гэд. Тэгсэн чинь тийм хүн ер нь сонирхолтой тоглоом ч гэсэн олон байд юм лээ. Тэгээ хамууран дээр бас завин цугаад явах боломжтой байдаг юм л тийм. Надаа өшөө таалагддаг нь дугуун хос их таалагддаг. Ягаад гэвэл түрээсийн дугуунууд маш их байдаг. Тэгээд дугууны хувьд болохоор унаад дугуйтайгаа ер нь хаашаагаа маш хол явах. Бүр ялангуяа за нэг тал руу бол Илсан зүг рүү явж байгаа. Нөгөө тийшээ бол бүр Бусан руу хүртэл явахаар тийм хэдэн 100 км-ийн одоо тийм дугууны зам байгаад байдаг. Дугуун зам сайнтай юм шиг л ч тийм айгуу гоё юм билээ. Та тэгтээ хамуурнаар дугуйтай явж ирсэн үү? Маш их ер нь бол нэлээд явж ирсэн үү? Нэлээд явж ирсэн тийм. За төгсөө мөн 180 грамаар савлсан соролтой сүүж рүү гараад гайхсан штэ хээ гэсэн. Үнээрээ соролтой сүүж рүү гарсан гэж хэлсэн ш. Таныг байхад байхгүйсэн гэсэн тийм. Би мэдгүй анзаарж байгаагүй хаа тэгээд би бас битээр ч уудгүй хэлэхгүй бодлоо. Сайхан камон дээрээс харин нэг хараад би гайхсан шүү дээ. Энэ одоо сөөж юм бах та гэд. Тий. Манай нэг сонсогч сэтгэл бичсэн байсан юм. Сэтгэлдлээ пост оруулсан соролтой сүүж рүү гарсан байна гэд. Тэг би гайхаад өг соролтой сүүж рүү намайг байхад байгаагүй тэгээд намайг ирснээс хойш гарсан юм болов уу гайхсан. За тэгвэл энийг бас нэг олдвол та хэд маань группт манд нэг зураг оруулчих бодоорой. Гэмтэг даваа нэмжил байна. GS 25-ын гадаа ууж болдог юм болов уу гэсэн баг. Тэгэхээр ер нь бол дэлгүүрүүдийн гадаа тийм
нэг цэнхэр улаан өнгөтэй тийм саналууд байгаад байдаг. Тэгэхээр тэнд бол суугаад чөлөөтэй бол уух боломжтойгоо. Одоо мэдээж харин коронавирус гэдэг шалтгаанаар болоо гэдэг энийг бол шүрхгүй байгаа гэж бодож байна. За сүгчмэг маань өдрийн мэндэ гэсэн байна. Цэдэн за доошилжлоо. Цэдэн гом Мөнхбаатар маань Макколи Чубан идээд Макколи Чубай юм болов? Идээд хааныг уухад гой байдаг. Байнга уух бинд муу гэсэн байна. Чубай юм болов? Тийм бах. Тийм бах тий. За тэгээд төгсгөн манаас хариулсан байна. Бэлэг ус маань цаг агаар гоё дулаахан болохоор гадаа уугаад суухад аятайхан шүү гэсэн байна. Эрдэнэ бүр соруулаар яаж сүүж уух юм бэ? Заваарсан гинэ. Гэтэ би бас айгүй гайхсан зүйл нь миний амьдарч байсан юуны ойролцоо нэг сургууль байсан байхгүй. Тэгээд нэг юм 10 жилчүүд юм их сургууль гэдэг ингээ хойлоо байдаг. Тэгсэн чинь оюутнууд ингээд сургуулаа хичээлээ дуусчихгонгуудаа нэг сүүжүүн юм том шилдэ сүүж байдаг шүү дээ тий. Тэгээд тэрнээр зүгээр соруул хийгээд охтууд нуугаад идэм билээ. Би яг очиод удаагүй хахад шүү дээ бас. Дэлгүүрийн гадаа 3 охинтой таарад тэр оюутан л байсан байх юм ч 10 жилийнхэн хамаагүй дэлгүүрийн гадаа ууж болохгүй шүү дээ. Тэгсэн чинь ийм сүүжүү яг ингээд зүгээр соруул хийцэн. Гэтэ энэ том бидний яг нөө мэддэг сүүж байгаа шүү дээ. Шилтэ. Тэрэн дээр нэг юм урт соруул хийцэн ууцгаар ирсэн байхгүй. Тэгээ би жоохон гайхсан. Хүндэр чи ингээд архиа соруулаар уугаад тийм бах таа гэд тэгээ юу гайхчихсан. Ялангуяа сургууль дээр бас тэр хаврын баярууд болдог. Тэгэхэд ер нь бол сайхан ёстой 2-3 хоног бол сургуулийн хашаа дотор бол нацгаа уултал явагддаг юм байлээ. Тэгээд энгийн үед ч оюутны холбоо гэдэг юм уу оюутнууд ер нь өөрөөндөө бас ууцсан тийм зүйлүүд бол маш их харагддаг. Тийм. За хонгор зул хонгороо маань зөв заавал үнтэй юм уу суух албагүй 10,000 вон багтаагаад сайхан найзтайгаа хоёулаа гадаа суугаад элдв янзын хов живэ ярьчихад орж ирэх гоё гэсэн байна. За амкаго маань турах гээд би чинь өдөржин баахан ногоо идээд баахан ус ууж байгаад л орой JS 25-ын гадаа пив ууж ууй гээд дуудах бас кайф шүү гэсэн байна. Кристал мөн JS 25 CU-гийн гадаа ажлаа таарад орой сууж буу халангаа мэржүү ууд суухад анхаард гоё юм байлээ. Ажлын ядаргаа тайлагдах шиг болдгоо гэсэн байна. Тэгээ манай сонсчууд нэр энэ chicken мэгжүү чимэг гэдэг байгааг сайн ойлгож байгаа болов жагаа соко маань гэсэн байна. Chicken пяв хоёр нийлээд чимэг штэ хээ гэсэн байна. Тэгээ солонгост бол чимэг гэдэг үгийг нэрээ уйдтлаа сонссон штэ. Яг нэг солонгосчуудын өөрсдийн төгс хостдог хоол гэж байдаг юм байлээ штэ. Одоо жишээлбэл хоолны газар орохдоо пицца, паста хоёрыг ингэж захиалдаг. Нэг нь ойлоо чимэг хоёр ингээ хамт орлоо гэж бодоход голдоо нэг хоол зүгээр chicken захиалахгүй нэгэнд орж амж олон төрлийн хоолоос нь идэж үзье. Солонгосчууд ингээд өөр тустай хоолыг захиалаад тэгээ хооронд ингээ хольж иддэг юм байл шүү. Тий одоо хамуурны ирэг дээр ялангуяа одоо очиод сууж хахад захиалгын chicken тий тэрнэр бол маш их байж идэг. Тэгээд бас пив зүг захиалж болдго юм байлаа. За зарим одоо юм дэлгүүрүүдийн юм дээр болохоор хүмүүс гомн бас маш их одоо ойчрал зогсож байгаад аваад идчихэж байдаг. Хамуурны ирэг дээр гомн идэхээр гоё ш. Тэр нэг автомат гомн чандаг машин байдаг шүү дээ тий. Тэрийг анх хэглэж үзээгүй. Тэгээ би зүгээр савыг авчаад тавьчаа тэгээд юу ингээд дараад ч ерөөсө болдгоо. Тэгсэн чинь нэг залуу хожноос зүгээр дарчаад тэгснэ гомгаа аваа төгсөн шүү дээ. Тэг тийм ямар ч тийм туслын муслаа гэж байхгүй зүгээр дарчаал тэгэл яваа гэнгүүт ямар кул ах вэ. Тэгээд нэг гомн чанж идчихсэн нэр аюу гоё юм байл агаарт. Одоо манай гэрээ болохоор Монгол таавантай ойрхон байхад яг нэг надад болохоор ер нь анханаас бас тэг санагддаг шүү дээ. Хүмүүс солонгосчоор нэг ийм ийл гоё гээл тэгэл кинон дээр харж байхад нэг хамуурны эргээр гүйж байгаа хүмүүс их гоё харагдаад байдаг гэсэн. Тэгээд гэр хэдий ойрхон биш ч гэсэн заримдаа гүйжчээ заримдаа метрогоор очиод яг тэнд очингуудаа ингээ гүгээд яг тэнд амьддаг юм шиг тэгэж бас амралтын өдрөөрөө тэгж л гүйх дуртай байсан. Тийм надад тэр метронд яг ингээ суугаа явгууд хам бүр нэгдэг метро явдаг штэ тий. Яг нарж арах үед ингээ хичээл би яг тараад тэнгууд бүр нэг цаанаасаа рамаадаг өдрөмж авдаг гэсэн штэ айгуу гоё. Тэгээд тийм нарж аргаж яхад яг метронд ингээ явгууд бичлэг хийгээл ингээ стори хийдэг байхгүй тэнгууд айгүй нэг цаанаасаа л айгүй гоё идэг гэсэн шүү дээ. Тэгээ яг ингээд ядарсан үедээ ч юм уу тугсам юунжи яг штэ тий. Тэгээ тэн дээр очиод яг хам өрний ирэг дээр очиод нэг гоё юм эсвэл найзтайгаа хоёр талаасаа ингээд ирж уулзаал чикен айгүй хийддэг гэсэн шүү дээ. Бид нар болохоор Ёйна руу яг 3 дугаар гарцсан дээр бол яг нөө тэр чинь ингээд буунгууд яг төв гэдэг юм уу тэгээд дээр нь тэр урлагийн сургуулийнхан зарим нь ингээд гитар тоглолцсон байж байгаа. Ер нь ингээд буугаад ирэнгүүт нэг шууд амралтын орчин мэдрэгдээл нэг сэтгэл санаа тий өөрөө ирэхгүй сайхан болохоос өөр арга байхгүй. Тэгж бол санагдаад байдаг гэсэн. Тэгээ яг солонгосчууд айгу тийм нээлттэй гэх юм одоо хундайд гэх жишээлбэл залуучууд айгу хөгжим тоглолцсон байж та хам урны ирэг дээр ч гэсэн дуулаал ингээл зарим нь дуулаал тэгэнгүүт зарим нь болохоор ингээд юу ярьж илаа мартчихжээ нэг тийм тоглоом тоглоодсон билүү танихгүй хүмүүс хоорондоо нийлсэн тоглож моглоод тэгэл би ямар гоё нэг тийм яг жихэн би амархаас гадна бусад хүмүүс ч гэсэндээ ингээд амраад энэ тэнд ингээ гоё гоё зүйлс хийхээр нүд харахад ч гэсэндээ ингээ цаанаасаа тайвшраад гоё болчтой юм байлаа. За нэргүй продюсер маань өдрийн мэндэ гэсэн байна. Өдрийн мэнд хүргэе. За энэ дэр бас манай
Жошо Болдотор гэсэн маань голын ирэг дээр maaхан барьсан бол цахилгааныг татаж болдгоо гэж тэгэхээр яадгийн болдоо гэсэн байна. Майхныхаа цахилгааныг татаж болохгүй гэдэг юм байна л да. За тэгээ бас янз бүрийн нэмэх 18-ыг харддаг бах уу? Гэхдээ энэ юу гэдэг юм бэ? Төгсөө маань хариулсан маань цахилгаан татвал торгуултай байдаг гэсэн хүчирхийлэл үйлддэг гэж үзсэн гэж сонсч байсан гэсэн байна. Яг нөө дейт болцооны хүчирхийлэл гэж бас байдаг юм байна шүү дээ. Тэгээ зүгээр ингээд анхны болцоон дээр танилцсан хүнийгээ зохих мах ч юм уу те. Энэ бас солонгос нэлээ одоо байнга тохиолдолын тэргүүдийн нэг гэдэг юм байна. За тэгээ нэмээд хэлэхэд яг хам өрөн дээр бас юу байдаг штэ. Одоо яг ресторан шиг тийм завь те усан онгоц тэр дээрээ суугаад ингээд тойроод бас яваад ах боломжтой. За тэр нь болохоор хоёр янз зүгээр жижиг нь болохоор зүгээр хүмүүс одоо мотортой завь гэж яддаг штэ. Тэнд суугаад яг нэг хамуурны харгаас бүр тэр ассамбле гэдэг нэг ордон байдаг штэ. Тэр хүртэл ингэж нэг давхичаад ирдэг. Тэр нь болохоор нэлээд экстра үнэн бас нэг 20 хэд байлаа 30 байсан. Гайг юм шүү. Би яг үнийг бол санахгүй байна. Гэхдээ зүгээр ингээд суугаад явахад ихгүй. Нөгөөд нь болохоор бүр ингээд оройны цагаар болохоор хийлмэл тоглолцсон ингээд тэр том усан онгоц тэр чигээрээ яваад усан онгоцны дотроос ийм кофе уугаад ингээд явах тийм боломжийг олгодог. Тэгэхээр бол хүмүүсийг тэрэндээ сууж үзээрэй гэж бас хэлмээр байна. Тийм. Одоо гэхдээ яг сая нөгөө хам бүрний ирэг гэл өнөөдрөөс хэдв яалтч юм ингээд толгоонд яг нэг тэнд байсан бодлон яг хам бүрэн дээр ирсэн байгаа юм шиг надад санагдлаа сая. За Жошо Болдотор маань гүйлтийн замтай юм уу дугуун замтай бол угийн алхах гээд байна. Даанч манай энд аль нь ч байхгүй гэсэн байна. Гүйлтийн зам гэж дугуун зам хоёулаа тустай байдаг. Ер нь зүгээр юу л байдаг үстэй. Дугуун зам тэгээд хажуудлынхаа замаар шууд хүмүүс алхаад явчихдаг үстэй. Яг дугууных нь ингээд дугууны зурагтай тэмдэглэгээтэй. Ер нь бол тэнд бол яг ялхаад алхах хүмүүсийг тусдаа бас юу болгоцсон байгаа. Тийм бид үлээ. Сүвчмөг маань халуунд очиж сүүдэрт суугаад чики идээд цэрүүцээд суух сайхан байдаг санагддаг гэсэн байна шүү. За тэгэхээр өнөөдөр бүгдээр нэлээг бас хам өрнийг ярьцлаа. Одоо сайхан уран манай бүгдээр хам өрлөө явах байдаг. Тэгээ удахгүй сакура дэлгэрээд ер нь бол очиход их гоё болох байхаа гэж бодож байна. За ингээд нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлж байна. Бид хоёрт хамт байсан сайхан яриа өрнүүлсэн сэтгэл үлдээсэн мөг сонсогч нартаа маш их баярлалаа. Тэгээ та бүхэн мань үргэлжлээ хэрвээ хам урны талаарх өөр тохиолдсон гоё сонирхолтой зүйлс яриаг бол манай MJL радио солонгосын группээр сэдвүүд орсон ба өдөр болгон шинэ сэдвүүд ордог. Тэгээ сэдвээр одоо өөртөө тохиолдсон хөвжөлтэй явдал энэ хуваалцсан бол бид хоёр маргааш өглөөнийх нь энэ монголчууд солонгосын 11 цаг 12 цаг 15 минутын нэвтрүүлгээр шууд танилцуулаад явчих учраас та манай ихтэй сэтгэл үлдээгээрэй. За нэвтрүүлгийн шууд эфирт хөтлөгч Чимбат хөтлөгч Чанзалд бол найруулагчаар ганцлаг нар ажиллалаа. Удахгүй та бүхэн тэр оройн 18 цаг 15 минутын солонгон өнгөөр нэвтрүүлгээрээ иргэн уулзлаа. Тэр баяртай. Солонгон орноо шүү. Солонгон орноо нэвтрүүлгээрээ иргэн уулзлаа. Тэр баяртай. За тэр баяртай. Нэвтрүүлгийн хамтран ашиглагч www.bilig.us SKMX компани 2007 оноос хойш ус цэвэршүүлэх төхөөрөмж, ус цэвэршүүлэх шүүлтүүр, нойлын бидэс суултуурыг бүгнээр солонгос улсаас оруулж ирж байгаа юм билээ. За бараг 14-5 жил болсон юм байна шүү дээ. Харин тийм ээ, бүр олон танигдчихсан юм байна лээ. Төрийн байгууллагууд, томоохон хувийн байгууллагууд ер нь маш олон газартай хамтран ажилладаг юм байлаа шүү дээ. Өө заа. Одоогоор ус цэвэршүүлэгч аппарат 13 төрөл, автомат бидэс суултуур 3 төрөл, шүүлтүүрүүд 4-8 төрөл зэрэг сонголттойгоор хэрэглэгчдэд хүргэж байгаа юм байна. Мөн айл өрх албан байгууллагын усны шүүлтүүр хурдан шуурхаас сольж өгдөг найдвартай компани юм байна. Утас 991866 тэгтэг 9495 66 18 Facebook хаяг Билэг ус. Нэвтрүүлгийн хамтран ашиглагч Эрүүл бууз. Хинбэ? Сайн байна уу? Эрүүл буузны хүргэлтээс явж байна. Бууза, минь доо хаалгаан дурсан баха. Андуураагүй ихчээ. Танаа хүү солонгосоос захиалга өгсөн байна. Хүй манай хүү юу? Тэгж бас болд юм уу? Тэгэлгүй яах вэ? За энд үхрийн махтай сүүлтэй бууз, бас сүүлгүй бууз, мөн хоньны махан бууз шинээр байгаа шүү. Эрүүл буузыг сонгосонд баярлалаа. Өө за баярлалаа. Алс хотын солонгос улсаас Монголд байгаа хайртай дотны хүмүүстэй андттай чанартай бууз захиалга боломжтой боллоо. Та Facebook-ийн хайлт хэсгээр эрүүл бууз гэж бичээд чатаар захиалга өгөөрэй. Мөн 9985 33 3 дугаард өгч болно. Тэрийн чанартай гэрийн амттай эрүүл бууз.